За сайн уу манайхаа юу байцгаанда маш удаа уулзсангүй. За тэгээ бүгдээрэнд нь шинэ оны мэндийг хүргэе. Энэ удаагийн дугаараар 2021 онд Канада улсад гарсан Tyler Brad болон түүний найз бүсгүүд тохиолдсон хэргийн талаар ярьж өгөх бэлтгэсэн байгаа. За ингээд хэдүүлээ шууд дугаартаа орцгоё. За энэ хэргийг ярихын тулд хэдүүлээ Lucy Lee Olivia Crawford-ыг хоёр хүнтэй бол танилцах шаардлагатай болно. Lucy Lee бол тухайн хэрэг гарах үед 25 настай байсан. Түүний жинхэнэ нэрийг нь болохоор Yung Luli буюу Канадын либерал намтай нэгт холбоотой сайн үйлсийн аян явуулах улс төрчидтэй холбоо сүлбээ сайтай дээр санхүү менежментийн бизнес эрхэлдэг Winnie Lau гэх эмэгтэй 3 охидынх нь нэг нь байсан ба. За Lucy Lee-ийн хувьд Канада улсын Торонто хотод бол төрж өссөн. Түүний ээж Winnie Lau нь бол Tiger Mom буюу бар ээж гэж ярьцгаадаг нэлээд охтуудтай шаардлага тавьдаг. Боловсролт нь анхаарахаас гадна нийгмийн үйл ажиллагаанд бол идэвхтэй оролцохыг шаарддаг байсан маа. Охтууд 13 наснда Канада улсын залуучуудын санхүүжүүлэлтийн холбоог үүсгэн байгуулжсэн бол түүхтэй. Маш жоохносоо нийгмийн үйл ажиллагаанд бол идэвхтэй оролцож эхэлжсэн байгаа. Ар гэр нь асар их хөрөнгө мөнгөтэй. Канадтайхаа Хятад иргэдийн дунд бол эрх мэдлээ тогтоож чадсан ийм гэр бүлээс гаралтай эмэгтэй байсан. Lucy Lee-ийн хувьд эхрүүтийнхээ хамтаар захим сүлжээнд нөлөөлөгч болох тал дээр бол илүү хичээж ажиллаж исэн. Охид бол загварын зураг авалтанд оролцох, ихэвчлэн дотуур хувцас, усны хувцастай зургнуудаа бол захим хуудас дээр байршуулдаг байснаас гадна эгчдүүсийн гатнах дүрх биеийн галбираас нь үүдээд Азийн Ким Кардашиан гэж бол дууддаг байсан юм байна. Lucy Lee-ийн эхрүүдийнх нь нэг нь бол Торонто хотын Miss шалгаруулах тэмцээнд хүртэл төрүүлж байсан. Алдар нэр нь бол өсөж явж исэн эгчдүүс байсан байгаа. Харин Lucy Lee-ийн найз залуу Olivia Crawford-ийн хувьд хэрэг гарах үед 28 настай байсан. Olivia Crawford-ийн хувьд Словак улсаас бол гаралтай эцэг эхийнхээ хамтаар Канада улсад бол нүүж ирсэн. Түүний хувийн амьдралын хувьд тийм ч дардан байгаагүй. Түүний амьдралд тохиолдсон маш том харт бол 2012 онд тохиолдож исэн байлээ. Энэ нь юу болсон гэхээр Olivia Crawford согтуугаар машин жолоодож хурд хэтрүүлснийхаа улмаас хашлаг мөргөөд тэгээ хажууд нь сууж явсан 19 настай найз нь бол газар дээр амь насаа алдаж согтуугаар машин жолоодсон дээр нь бол эрүүгийн хэрэг үүсээд мөнхөн амны хэрэгт буруутгагдаж 5 жилийн ял аваад шоронд ялаа эдэлж дуусгаад гарч ирснийхаа дараа Lucy Lee-тэй бол танилцаад тэгээд хосууд болцгоосон маа. Olivia тухайн үед буруу зүйл хийснээ олгаараад найз охинтой ч гэсэн болоод зүйлийг бол шинээр эхлэе гэж бол бодож исэн. Шинэ бизнес санаа гаргаж ирээд түүнийг хэрэгжүүлэх гэсэн чинь санхүүгийн хувьд бол асуудалд орсон. Санхүүгийн хувьд асуудалд ороод ингэж явах үедээ 39 настай Tyler Brad гэх залуутай бол танилцсан ба. Tyler Brad-ийн хувьд бол өмнө нь хар тамхи мансууруулах бодис худалдаалдаг байж байгаад найз бүсгүүн жирэмсэн болоод үр хүүхдтэй болцсон хар мөртөө энэ бизнесээс бол холдож арай өөр зүйл хийхээр бол шийдсэн ба. Энэ нь болохоор ямар бизнес хийсэн гэхээр ерөнхийдөө хөрөнгө оруулалт хийх, санхүүгийн тусалцаа үзүүлэх. Olivia Tyler хоёрын хувьд амьдралаа өөрчлөх яг энэ хоёр зааг дээр бол хоорондоо танилцсан учраас бизнес хамтрагч сүүлдээ бүр сайн найзууд болж хувирсан ба. Tyler Brad-ийн хувьд өмнө нь бол мансууруулах бодисны бизнес эрхэлдэг байхдаа давхар алмаазны худалдаа болон фитнесээр хичээлдэг залуучд зориулсан нэмэлт бүтээгдэхүүний худалдаа хийдэг байсан. Тэгээд түүнийг сайн мэдтгүү хүмүүс харахад бол гаднаас нь фитнесээр хичээлдэг залуучд зориулсан нэмэлт бүтээгдэхүүн гаргадаг ийм залуу юм байна. Алмаазны худалдаа хийдэг ийм залуу юм байна гэж харагдажсэн боловч үүнийх нь арт түүний мансууруулах бодисны тэр худалдаа 8-ных нь бизнес бас явагддаг байсан гэсэн үг. Тэгээд Tyler Brad-ийн хувьд Olivia Crawford-ийн бизнест нь хагас сая долларын бол хөрөнгө оруулахар болсон. Гэтэ тэр хоёрын хувьд ямар нэгэн гэрээ хилцэрч тиймэрхүү зүйл ерөөсөө хийгээгүй. Учир нь Tyler Brad Olivia Crawford түүний найз гэж бол итгэжсэн байгаа. Tyler, Olivia, тэгээ Lucy Lee, Tyler-гийн найз бүсгүй энэ дөрөв бол ерөнхийдөө найзууд болж эхэлсэн. Lucy Lee, Olivia хоёрын хувьд Tyler-д үнтэй цаг бэлгэлэх зэрэгээр бол түүний итгэлийг нь олж авч ирсэн байна. Tyler-гийн хувьд хизээч Olivia, Lucy хоёроос мөнгө буцааж өг, мөнгө авъя гэж бол нэгж байгаагүй. Харин Olivia, Lucy Lee хоёрын хувьд Tyler Brad-ийн мөнгийг нь буцааж өгөх тал дээр
одоо асуудал үүсч эхэлжсэн баг. Учир нь Оливия Крафагийн бизнес нь тэмч амжилттай ерөөсөө болоогүй. Магадгүй Тайлер Братийн хүрээлэл найз нөхдөөс нь айсан уу, түүний мөнгийг одоо хурдан өгөхгүй болвол болохгүй гэсэн дэр айц хүүцтэй одоо баригдаад ерөндөө ямар ч хүн хин нэгнээс мөнгө зээлээ тэрийг удаанда буцааж өгөхгүй бол мэдээж одоо хэцүү одоо айц хүүцтэй байх нь аргагүй бах. Оливия Крафа өөрийнх нь бизнес амжилттай явагдаж байгаа бүх зүйл зүгээр байгаа гэж Тайлерт бол тгүүлхийг хичээжсэн байгаа. Өөрийнхөө дансандах мөнгөө харуулах, тэ мөнгө байгаа цаашаад одоо бизнес нь амжилттай явна гэж хэлжсэн. Удахгүй бас Европын аль нэг улсад данс нэгж байгаа. Тэгэх юм бол Канадад заавалчгүй маш их хэмжээний татвар төлөхгүйгээр тэр мөнгө нь өөрийнх нь ашиг болж ирнэ. Тийм учраас чиний мөнгийг удахгүй төлнө гэж одоо Тайлерт хэлжсэн байгаа. За ингээд Люси Ли болон Оливия нар Тайлер болон түүний найз бүсгүй Жорданыг Хамилтон хотын Stony Creek-ийн нэлээд тийм аслагдсан үйлдвэрлэл одоо явагддаг. Тийм маш олон тооны одоо агуулгатай тийм газар эрхийг одоо хүссэн байгаа. За ер нь бол тэдэнд хэлэхдээ энд ингээд бансууруулах бодисны 8-аг өргөжүүлж хөгжүүлэхэд тийм тохирсон агуулга байгаа. Тэгээ хэдүүлээ энэ агуулгыг худалдаж авъя гэж бол хэлсэн. Тэгээ дээрэс нь эмнэлгийн одоо ингээд тусгай зөвшөөрөлтэй учраас марихуана юм уу өвс тарихад бол энэ ингээд тохирсон газараа гэж Тайлерт тгүүлсэн маа. За дээд урдж байсанчлан одоо Люси Лигийн ээж нь бол нэлээд хөрөнгөтэй, тэгээ нэр хүндтэй, эрх мэдэлтэй юм эмэгтэй байсан. Тийм учраас маш олон тооны агуулгах бол эзэмшдэг байсан. Үүнийг нь ашиглаад Тайлерт энэ одоо мансуурлах бодисын төрлийн бизнесээ цаашд нь өргөжүүлэх, хөгжүүлэх тал дээр хамтарч ажиллая гэж одоо итгүүлж чадсан байгаа. Одоо хэдүүлээ хэрэг гарсан өдөр яг юу болсон талаар ярилцъя. Тэгээ Оливия Люси хоёр гар утасныхаа SIM картуудыг Люси Лигийн гэрт нь орхиод тэгээд Оливия найздаа хэлэхдээ хоёрын SIM картуудыг чи ингээд утсан дээрээ хийгээд хоёр ингээд утсаа ашиглаж байгаа юм шиг ингээд ашиглаад байгаарэ гэж бол хэлсэн байна. За тухайн найз нь найзынхаа хэлснээр бүх зүйлийг бол хийсэн. Гэхдээ найзынхаа ямар нэгэн хэрэг хийх гэж байгаа гэж бол ерөөсө бодоогүй. За ингээд 2021 оны 2 сарын 28-ны өдрийн 1 цаг 13 минутын үед Люси Ли болон Оливия Крафа хоёр Люси Лигийн гэрийнхэнд одоо цахилгаан шатны камерт нь хоорондоо юм яриад тэдний гэрлүү нь явж байгаа нь бол бичигдсэн байдаг. За ингээд гэрлүүгээ орсноос хойш ойролцоогоор 2 цагийн дараа буюу өдрийн 3 цагийн үед Люси Ли малгайтай цамд тэгээ хиймэл шаргал үс зүгээд гэрээсээ гарч явж байгаа нь бол цахилгаан шатныхын камерт бичигдсэн байгаа. Харин Оливия Крафа Люси Литэй хамт явж байгаа нь бол харагдаагүй. Магадгүй цахилгаан шат биш зүгээр одоо шатаар доошоогоо буусан байх боломжтой. За оройны 5 цагийн үед болохоор Тайлер болон түүний найз бүсгүй Жордан хоёр Люси Ли Оливия хоёрын араас нь ерөнхийдөө дагаад ингээд хэд бол агуулгад ирсэн байна. За агуулгад ирэхэд бол тэнд хинж байгаагүй уг нь ингээд гэрээ хилцээр хийж байгаа гэхэд ямар ч хүн байгаагүй тэр дөрвөөс өөр хинж байгаагүй гэсэн үг. Тайлерийн найз бүсгүй Жордан ч гэсэн уур амьсгал нэг л эвгүй байгааг бол тухайд мэдэрч эхэлсэн байна. За уур амьсгал нэг л тийм эвгүй онцгүй болоод ирэх тэр үед Оливия гинтхэн гар буу гаргаж ирээд Тайлерыг чиглүүлээд буудаж эхэлсэн. Тэгээ буудуулж ах тэр үедээ найз эмэгтэй рүүгээ хараад Жордан одоо цугтаарай гэж хашгирч эхэлсэн байна. Гисэн идэж харамсалтай нь Оливия Тайлерыг хит зуудаа буудаад дараа нь Жордан ч гэсэн буудсан. Тэгээ Жордан хичнээн одоо бууны ингээд шарахтай ч гэсэн машиндаа бол сууж амжаад одоо машинаа бол унаад дурдаа нэмээд шууд зам руу ингээд явж эхэлсэн. Оливия Люси хоёр Жорданг хайсан боловч тэр аль хэдийн ингээд явцсан байсан учраас тэгээ дээрэс нь буутсан шарахтай учраас нэг хол явж чадахгүй удахгүй ингээд амиа алтнаа. Тийм болохоор заавал араас нь хөвгөд явах вэ гэж бодоод хэргийн газрыг орхиод зогцсон байгаа. Харин Жорданы хувьд бууны шарахтай байсан ч гэсэн машины зам дээр одоо зогсоод тэгээ хажуугаар нь ингээд өнгөрч явж исэн машинаас бол тусламж хүсээд дараа нь бол ухаан алдаж унсан байгаа. Хамгийн одоо эмзэглэмээр зүйл нь юу байсан гэхээр Жордан 13-7 хоногтой жирэмсэн байсан учраас Жордан дотроо заавалчгүй амьд үлдэн, заавалчгүй амьд үлдэх ёстой гэсэн тэр бодол нь магадгүй түүнийг аварсан байж магадгүй. Тиймээс ч ухаан алдсан ч гэсэндээ хөвлөдөх үрээ бодоод одоо бүх чадлаараа хичээж амьд гарахын төлөө тэмцэжсэн гэж сүүлд бас дурдсан байсан. Тэгээд түргэн тусламжийнх нь ирээд түүнийг эмнэлэгт аваачаад эмнэлэгт хэсэг хугацаанд хангүй байж байгаад азар одоо сэргсэн байгаа. Харамсалтай нь эмчнэр түүний хөвлөдөх үрийг аварч чадаагүй. Энэ нь түүнд маш том зохиолт болсон нь бол мэдээж. Жордан сэргснийхаа дараа бүх зүйлийг санаж байсан нь
мөрдөгчдөд ч гэсэн маш том тусалцаа болж эхэлсэн. Lucy Lee, Olivia Crafa хоёр Jordan амьд үлдсэн гэсэн мэдээг бол сонсоод шууд Канада улсыг орхиж өөр улс руу зүгтахаар шийдсэн байна. Тэд Lucy Lee-гийн гэрлөө нь очоод хэрэгцээтэй зүйлсээ аваад шөнийн 3 цагийн үед шатхуун түгээх газар руу бол явсан. Шатхуун түгээх газар 6 цагийн үед онгоох үед нь угаалгынх нь өрөөнд нь ороод тэгээд тухайн хэргийг хийх үедээ авч явсан цүнх болон Lucy Lee хиймэл шаргал усаа өмнө тэнд үлдээгээд тэндээсээ шууд онгоцны буудлын руу яваад Канадаас гарч Европ руу зогссон байна. Тэд Канада улсаас Герман улсын Франкфурт руу яваад тэндээсээ Olivia Crafa-гийн төрсөн нутаг болох Словак руу явсан. Тэгээд Словакт Olivia Crafa-гийн эцэг ихийнх нь байр орон сууцнд байдаг. Тэгээд тэнд нь бол хэсэг хугацаанд байж агаад тэднийг орон даяараа, улс даяараа бүр тэр битэл олон улс даяараа хайчсан учраас тэндээс заавалчгүй явах шаардлагатай болж эхэлсэн байна. Тэр хоёрын талаар ер нь хэвлэл мэдээллээр бол бөөн шууган болж исэн. Тэр үед Канада улсын зүгээс Тайлер Брати аминд хүрсэн болон түүний найз бүсгүй Jordan мөн алах гэж завцсан хэрэгт бол сэжигтэн гэж үзэж байгаа. Мөн эрен хайж байгаа бөгөөд сэжигтэн этгээдүүд хэрэг хийснээсээ 24 цагийн дотор Канада улсыг орхиж явсан тул Olivia Crafa, Lucy Lee та нар сонсож байх юм бол бид нар та нарыг олохын тулд олон улсын хүрээнд бүх арга хэмжээг бол авнаа гэсэн мэдээллийг гаргасан байна. Энэ мэдээлэл гаргасны дараа Olivia Crafa болон түүний аав нь бол хоорондоо холбоотой байсан. Тэгэд аав нь хүүдээ та нарыг Словакиас заавалчгүй хайх баха. Тийм болохоор наанаасаа хурдан яваа гэж хэлсэн байна. Ингээд Olivia Crafa аавынхаа хэлснээр Lucy Lee-г дагуулад тэд бол Словак улсаас Унгар улс руу явсан. За ингээд Унгар улс дахь аавынхаа нууц байранд хэдэн 7 хоног нуугдж агаад Канада улсын хуурамч бичиг баримт олж авах үедээ Будапешт хотын цагдаа нарт бол баригдаж, тустай 2 хүрээнд бол хоригдож эхэлсэн. Тэд бол тустай өмгөөлөгч мөн авсан. Зууд тэр дундаа бол Olivia Crafa Словакт өвлдөж шүүх хурлаа тэнд ингээд явуулахыг бол хүсэжсэн. Энэ тал дээр ч гэсэн өмгөөлөгч нь янз бүрийн арга чарга бол хайжсэн. Түүний хувьд мэдээж Канада явснаас бол Словак улсад үлдэж шүүх хурлын явагдах ч юм уу шүүх хурал нь болох нь бол илүү дээр байсан. Харин Lucy Lee-гийн хувьд өмгөөлөгч нь түүнийг Канадад явахыг бол ятгаж эхэлжсэн байна. Яагаад тэгэхээр Канадын тал Lucy Lee хэрвээ Канадад буцаж ирэхээ зөвшөөрөх юм бол бид нартай тохиролцоо хийж болно. Олон зүйл анги дээр ял авах биш зөвхөн хүн амны хэрэг дээр хэрэг үүсгээд тэрэн дээр нь шүүх хурал нь явагдана гэсэн зүйлийг санал болгосон байгаа. Ерөнхийдөө яг энэ хоёрын хувьд хүн амны хэрэг тэгээ оргон зайлсан хуурамч бичиг баримт үйлдсэн гэсэн эдгээр зүйл ангиуд дээр хэрэг үүсэх байсан учраас Lucy Lee-гийн хувьд хэрвээ тохиролцоонд хүрчих юм бол 3-4 зүйл анги биш харин нэг зүйл анги дээр хэрэг үүсгэнэ гэсэн үг. За энэ хэрэг дээр нэлээд олон нийтийн дургуцлыг хүргэсэн зүйл юу болсон бэ гэхээр Lucy Lee хэлэхдээ би ингээд хизээч энгийн нислэгээр энгийн хүмүүстэй энгийн хоол идээд ерөөсөө нисэж үзээгүй. Би заавалчгүй бизнес ангиллаар 5 тухтай тэгж Канада улс руу буцмаар байна гэсэн зүйлийг ерөнхийдөө Европын талд болон Канада улсын талд шаардаж эхэлсэн. За тэгээд Lucy Lee-гийн ээж нь Olivia Crafa болон Lucy Lee хоёрыг бизнес ангиллаар нисэж ирэх бүх зардлыг нь төлөөд бизнес ангиллаар бол нисэж Канада улсад ирсэн баг. За Канадад ирсэн даруйдаа бол Lucy Lee 2.7 сая долларын барьцааны мөнгө төлөөд 2022 онд төрс хуллагдсан боловч гэрийн хорионд байхдаа хууль зөрчсөн учраас дахин барьж саатуулах тийм шаардлагатай болсон. За 2024 оны 5 сард тэдний шүүх хурал болж тэд хоёулаа өөрсдийгөө бол буруугүй гэж мэдгдсэн. Гэхдээ прокурорт бол хангалттай нотлох баримт байсан. За дээрэс нь Jordan амьд байсан маш том гэрчийн мэдүүлэг өгсөн. За мөн хэргийн газарт унаж ирсэн Lucy Lee Olivia хоёрын машинаас нь бол Tyler Brati-ийн цусны толгой болцсон. Olivia Lucy хоёрын хайсан саарл өнгийн бэлтгэлийн өмднөөс мөн Tyler-ийн мөн цусны толгой болцсон. Дараа нь хогийн савнд хайсан маскнаас нь Tyler болон Jordan хоёрын хоёулынх нь цусны толгой бас олцсон байна. Тэгэд шүүх эмнэлгийн зүгээс
Tyler Pratt буудуулсныхаа дараа шууд бол нас бараагүй. Хэсэг хугацаанд бол одоо амьд байсан. За хамгийн багадаа 2 минут, хамгийн ихдээ 2 цаг орчим түүнийг одоо амьд байсан гэж үзсэн ба. Мөн түүний биенээс нь 6 бууны сум олцсон. 3 нь бол гарынх нь хэсэгт, нэг нь хүзүүний ард, за нэг нь болохоор түүний жих сүүлийнх нь цээжин хэсэгт нь одоо оногдож, зүүн талынх нь ууршгийг нэвтэлж гарснаас маш ихээр зүс алдаад, за энэ нь бол түүний аминд хүрэх хамгийн том шархан байсан гэж үзсэн юм байна. Тэгээд шүүх хурлын үеэр бас нэг одоо хачирхалтай ч юм уу зүйл юу байсан гэхээр Люси Ли болон Оливия Крафа хоёр гэрэлтэй батлуулсан эхнэр нөхөр хоёр байсан ба. Тэгэд Люси Лигийн одоо өмгөөлөгчийн тал нь түүнийг өмгөөлөхдөө юу гэж өмгөөлжсэн гэхээр манай үйлчлүүлэгч хэрэг гарах үед хэрэг гарсан одоо агуулгын эсрэг талд байсан учраас яг хэрэг хийхэд хажууд нь ерөнхийдөө байгаагүй. Тэгээ нөхрийгөө найзынхаа амь насанд хүрнэ гэж бас бодоогүй. Тэг ингээд өөрөө баг ингээд мдэггүй байж байгаа энэ хэрэгт ингээд холбогдсон. Тэг яагаад Канада улсаас явах шаардлагатай болсон бэ гэхээр түүний нөхөр Оливия Крафа хэлэхдээ Tyler Pratt-ийн одоо тэр ганг бүлгийн залуучууд нь түүнийг нас барсныг мэдсэн даруйда бит хоёрыг ингээд араас мөшгөж хөөж эхэлнэ. Тэгээ хоёулынгийн ч гэсэн ална гэж одоо айлгсан учраас яалтчгүй одоо нөхрөө дагаад зүгцэн гэсэн зүйлийг бол хэлсэн. Харин Jordan юу гэж хэлсэн гэхээр энэ бол ерөөсөө байх боломжгүй. Би өөрийнхөө хоёр нүдээр харсан. Lucy Lee Tyler-ыг буудуулж хахад яг дэрэгдэн хажууд нь зогсож исэн гэж хэлсэн ба. Мөн Jordan гэрчийн мэдүүлэг өгж явах үедээ Tyler бит хоёр тэднийг бидний сайн найзууд гэж бодож исэн. Бид тэдэнтэй сайн харилцаатай байсан. Гэхдээ энэ бүхэн бол ингээд хуурамч худлаа байсан гэдэг нь үнэхээр одоо ичмээр зүйлээ гэж хэлсэн. За мөн Jordan өвдөлтөө тэсвэрлэхийн тулд архины хамааралтай болсон, сэтгэл зүйн маш тогтворгүй байдалд байгаа найз залуу хүүхэд хоёр бол зэрэг одоо алдаад хаяада ингээд Lucy Lee, Olivia хоёр түүнийг алгаж гинэ гэж шүн хар дарж одоо зүүдэлж сэрдэгэ гэсэн зүйлийг бас хэлсэн ба. Оливия Крафа болон Lucy Lee хоёр бол хүн бишээ. Тэд бол аратан, тэд бол нийгэмд эрх чөлөөтэй явбал маш аюултай хүмүүсээ гэж бас давхар хэлсэн. За ингээд 7 хоногийн турш үргэлжилсэн одоо шүүх хурлын эцсийн одоо дүн дээр Оливия Lucy хоёрыг санаатаагаар хүний амьд хүрсэн хэрэгт Jordan-гийн амьд одоо хүрхийг завцсан хэрэгт бол буруутай гэж үзээд насаар нь одоо 20 ялыг оноогоод 25 жилийн дараа давж заалдах эрхтэйгээр энэ шүүх хурал дууссан юм байна. За Тайлерын хувьд ингээд юу гэдэг хичнээн хар бараан зүйл гар хутгалтаж мансууруулах бодисын худалдааны одоо уршгаар олон ч хүний магадгүй амьдралыг сүйтгэсэн байж болох ч гэсэн хүний амь насанд хүрч одоо энэ асуудлыг шийднэ гэдэг бол өөрөө маш буруу зүйл гэж би зүгээр хувьдаа дүгнэж байна. За тэгээд Lucy Lee, Olivia хоёрын хувьд түүний амь насанд хүрсэн одоо гоош шалтгаан нь бол ингээд мөнгө байсан. Хичнээн одоо итгэж явж исэн, найз гэж бодож исэн. Оливийн хувьд бизнест нь одоо туслая гэж бодож исэн одоо хүнийхээ сэтгэл рүү ингээд ус цацаад Jordan гэхийн нэмэгтэйгийн одоо насан туршийнх нь харт холбыг үлдээсэн одоо ийм маш харамсалтай хэрэг байлаа. За тэгээд та бүхэн маань хэрэгтэй холбоотой юу гэж бодсноо мэдээж хүсвэл комент хэсэгтээ хуваалцаарай. Тэгээд утгагүй бас идэвхтэй болж эхлэх байх маш их ингээд ажилтай хийх зүйлэгтэй байгаа учраас цаг заваараа та нартайгаа уулзж явах болноо. Тэгээд хэдүүлээ дараагийн дугаараар удахгүй уулзцгаая. Түр баяртай баярлаа. Love you guys.